Энэ гоё боломжийг хэрвээ би эзэмшиж одоо эдлэх боломжтой байсан бол номер 1-т хамгийн очир дайраад би орох байсан байгаа. За, ерөнхийдөө манай сургуулийн хувьд гэх юм бол олон хүүхдүүдийг маш олон хэлтэй болгож, Монгол улсыг хэлтэй болгох зорилготой ерөнхийдөө ингэж ажиллаж байгаа. За, тэгээ полиглот хүүхдүүдийг хэрхэн яаж бэлдэх вэ гэх юм бол манад өөрсдөө гаргаж ирсэн одоо олон улсын жишгээр те AI-аар шинэ хэлүүдийг одоо application аас сурах ч юм уу те, хөгжилтэй аргаар, сонирхолтой аргаар өдөр тутамдаа тэр дадал болгож хэвшүүлэх зорилгоор олон хэлийг хүүхдэд зөв системтэйгээр суулгахыг маш их хичээж ажиллаж байгаа. Та бүхэн бас гайхчихж магадгүй те, ийм олон хэл сураад хүүхэд яг юм сурах уу гэж. Мэдээж хэрэг сурна. Яагаад гэх юм бол жоохон хүүхдийн тархи яг биднийх шиг ажилдаггүй, маш олон мэдээллийг хүлээж авах чадвартай. Тэрийг мөн гол нь цаашаа өргөжлүүлээд одоо боловсруулад авч явах чадвартай байдаг. Тэгэхээр яг одоо Octolearn London School буюу одоо манай полиглот олон хэлтэй хүүхдүүдийн сургууль та хүүхдээ сурахыг хүсэж байх юм бол энэ бичлэгийн доор "хүүхэд" гэж бичээд үлдээчих. Бид нар таньлан өөрсдөө холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг явуулах болно. За, тэгэхээр энэ гоё боломжийг хэрвээ би эзэмшиж одоо эдлэх боломжтой байсан бол номер 1-т хамгийн очир дайраад би орох байсан байгаа. Тэгэхээр яг одоо хүүхдээ манай Octolearn London School оруулаарай гэж зөвлөё. Octolearn London School. Зөв дадал, зөв хүн.